Тэмчигчүүдээ Монгол Улсын Засгийн газраас 2024 оны 8 дугаар сарын 12-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн хүрээний мэдээлэл 2025-аас 2026 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 2024 оны 8 дугаар сарын 27 оны өдрийн нэгдсэн уралдаанаар явуулсан. Нэгдсэн уралдаанаар анхны хэлэлцүүлэг явуулах үед зарчмын зөрүүтэй саналийн томьёололоор санал хураалт явуулахгүйгээр гүйцээн боловсруулж хуулийн төслийн холбогдох зүйлийг хэсэг заалттай ойлтуулахаар төсвийн байнгын ороон шилжүүлсэн. Төсвийн байнгын ороо 2024 оны 8 дугаар сарын 27 оны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэвийн тухай хуулийн 42 дугаар зүйлд заасан журмын дагуу Монгол Улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн хүрээний мэдээлэл 2025-аас 2026 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төсвийн доктортой байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, өрийн удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Төсвийн доктортой байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед Монгол Улсын Их хурлын чуулганы хуралдааны дэвийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-2-1-д нэгдсэн уралдаанаар анхны хэлэлцүүлэг явуулах үед тухайн зарчмын зөрүүтэй саналийн томьёололоор санал хураалт явуулахгүйгээр уг асуудлыг гүйцээн боловсруулж хуулийн төслийн холбогдох зүйл хэсэг заалттай ойлтуулахар байнгын оронд шилжүүлсэн гэж заасныг үндэслэн улсын хурлын гишүүн Цэд Аасрын уг хуулийн төслийн 19-р зүйлийн 19-9-дэх хэсэг хисгийн тэнцвэржүүлсэн тэнцэл гэсэн үзүүлэлтийг хуульд хэвээр үлдээж, ишлэлийг хуульд нийцүүлэн өөрчлөх зарчмын зөрүүтэй санал гаргасныг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Төсвийн байнгын орооны хуралдааны үеэр Монгол Улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн хүрээний мэдээлэл 2025-аас 2026 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдэд улсын хурлын таван газраас хийсэн хууль зүйн дүгнэлтийг хилэлцсэн талаарх хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтэд танилцсан болно. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн хүрээний мэдээлэл 2025-аас 2026 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг холбогдох зүйл хэсэг заалттай ойлтуулан зарчмын зөрүүтэй саналийн томьёололоор санал хураалт явуулахгүйгээр гүйцээн боловсруулсан эцсийн хувилбарын төсөл болон эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгыг бэлтгэн та бүхэнд хүргүүлсэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн хүрээний мэдээлэл 2025-аас 2026 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах талаарх төсвийн байнгын орооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж өгнө үү. Анхаарал тавьсанд баярлалаа.